Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Монгол хэл соёлоо түгээн дэлгэрүүлж байгаа Дүблин хот дахь Монгол сургуулийн багчид өнөөдөр шинэ жилийн баяраа тэмдэглэлээ. Ирланд улс дахь Монгол сургууль нь 2014 оноос хойш албан ёсны бүртгэлтэйгээр боловсрол, соёлын шинжлэх ухаан, спорт яамны ерөнхий боловсролын хөтөлбөрийн дагуу Дүблин хотод төрж өссөн монгол хүүхдүүдэд монгол хэл соёлын хичээлийг зааж байна. Үндэсний ихэл соёл уламжлалаа өвлүүлэх их үйлсэд үнэтэй хувь нэмрээ оруулж байгаа тус сургуулийн хувьд 35 сурагчтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Өнөөдөр Монгол сургуулийн сурагчид шинэ жилийн баяраа хийлээ. Өнөөдөр бид хоёр амар гоё эсвэл бид нэр баахан бүжиг хийгээд дуудуулаад дуулж бүжиглээд дуулдруур дараад өөрийнхөө гоё хийх юмнуудаа үзүүлж байна. Монгол сургуульд парти хийж байна. Тэгээд тоглоом тоглоод тэгээд дуулдуулаад хүүхдүүд энэ Монгол сургуульд явдаг. Тэгээд Монголоор айгүй муу ярьдаг. Тэгээд одоо энэ сургуульд явсаар айгүй сайн сурж байгаа. Тэгээд сургуулийнх нь шинэ жил болж байна. Айгүй сайхан болж байна. Монгол сургуульд манай монгол хүүхдүүд Ирландд амьдран сууж байгаа. Монгол хүүхдүүд сурч мэдсэн бүх дуу шүлгүүдээ монгол хэлээрээ уншиж, монгол дуугаар дуулж, эцэг эхтэй юу сурч мэдснээ тайлгэнсэн ийм өргөн дэлгэр сайхан баяр болж байна. Эцэг эхчүүдийн хувьд хүүхдүүддээ монгол хэл соёлоо зааж сурахыг эрхэмлдэг. Хөлийн чандад монгол сургууль үйл ажиллагаагаа доктортой явуулж аваад туйлын баяртай байдгаа хэлж байлаа. Монгол сургуулийн шинэ жилийн баярт ойн амьтад 12 жилийн дүр тувирсан багчууд эцэг эхчүүдээ их хэлээрээ мэдчилгээ дэвшүүлж, монгол дуу бүжгээ дуулж сонирхууллаа. Сургуулийн хувьд цагаан толгой анги, төвшөө ахиулах ангиуда 4-13 насны хүүхдүүдийг илсүүлдэг. Монгол хэлний хичээлээс гадна монгол бүжиг, дуу, шүлэг, хэл яриа, соёлын хичээлүүд ордог байна.